10 минут төргө үзэгчтэй. За яг одоо 21 цаг 15 минут болж байна. Тэгээ бүтэн сая өдрөөр болгоны 21 цаг 21 цаг 5 минутаас эхэлдэг арслангийн цаг ярилцлагын энэ оны сүүлчийн дугаар эхэлж байна. 10 минут төргийн анжилтаа. Тэр манай өнөөдрийн зочноор гэдэг юм уу миний хамтрагчаар үндэсний хас хөдөлгөөний тэргүүн Шаргуугийн Нанжид оролцож байна. Тэгэхээр Нанжид маань 90 оноос хойш арчлын төлөө тэмцэж явсан. Миний хувьд ялгаагүй. Нанжид маань намаа аврах хөдөлгөөн гэдгийг байгуулад 2005 онд энэ Манангийн эсрэг 13 улс төрийн иргэний хөдөлгөөнүүдэд жагсаж тэмцэж яхад мөн жагсаж тэмцэж исэн юм хүн. Бид бол одоо харамсалтай нь он гарах гэж байгаа хэд ганцхан хоног дутуу байгаа энэ мөчл бас л улс төрчхөөсөөр аргагүй байна. Яагаад тэгэхээр сүүлийн үед Монголын улс төрт нэн сонирхолтой үйл явдлууд өрнөлөө л дөө. Чухам юу вэ гэхээр өчигдөр, уржигдөр засгийн газрын шийдвэрээр, ерөнхий сайдын шийдвэрээр Дундгуй аймагт байдаг салхитын ордыг одоо лиценз хүчингү болгочлаа. Уг нь арчсан оронд, хуультай оронд шүүхээс илүү ирэх мэдлэлтэй ерөнхийлөгч гэж байдгүй, шүүхээс илүү ирэх мэдлэлтэй ерөнхий сайч гэж байдгүй, шүүхээс илүү ирэх мэдлэлтэй тусгайгийнхан гэдэг юм уу, цагдаагийнхан юм уу, засгийн газрын одоо хэрэглэх газрын дарга жандан шатарч байх ёсгүй. Гэтэл тэнд нэг хувийн өмч талдаад, хувийн өмчийг одоо муугаар ярих юм бол, ихэвгүүгээр ярих юм бол булааж авлаа гэж ойлгож байна. Аа, артөмгөл дэмжиж байна. Ялангуяа нөгөө 90 онд арчлыг дэмжиж исэн маш олон хүн Facebook дээр хөрсхийн зөв, энэ муу сайн хаттуудаас ингээ булаагаад авах нь зөвөө гэж ярьж байна. Нэг бодлын хөрөнгө авчир Монголын артөм маш зөв байна гэж магтаж байгаа юм байна. Аа, нөгөө талаас үзвэл хүний хувийн өмчийг ямар нэгэн шүүхэн шийдвэргүйгээр хэн булааж авдгүй гэхээр нацистууд булааж авдаг, фашистууд булааж авдаг, коммунистууд булааж авдаг. Шууд эзэн бод жалаад хөрөнгөний улс их болгодог. Тэгэхээр Монгол бол ямар ч байсан дэлхийн 220 гаруй орнд одоо арчил тун гайгүй хөгжиж байгаа. Бүр Азийн артчлалын үлгэр жишээ орн гэж одоо барууны орнуудад яригддаг. Арчлалыг амжилттай хөгжүүлээд 29-р жилдээ явж байгаа улс орн гэж ярддаг. Арчлалын ачаар шинэ бид хоёр бол чөлөөтэй ярих эрхтэй ингээ ярьж гэн өөр юм үжил бодлоо. Аа, нэг хэсэг юм бол энийг тэгж гэн. Уга энэ бол буруу, та нар бол ингээд одоо энийг эсэргүүцэж байгаа юм бол би бол шууд утгаар нь эсэргүүцээгүй. Монгол улс өмчөө авах эрхтэй. Гэхдээ зөвхөн хуулийн дагуу авах ёстой гэж бодож байгаа л да. Энэ талаар анжида юу гэж бодож байна? За энэ болсон үйл явц салхитад үндэ бол хөг юм байгаа юм л да. 930 сая төгрөгийн татварыг тэр хятадын компани төлөөгөө. Тийм учраас одоо авлаа гэн. Гэтэл энэ бол нэг жүдүүчний мөнгөнд чүрхгүй. Нэг жүдүүчний авсан мөнгө нь одоо 950 сая гэж байгаа шүү дээ. Тэгвэл одоо нөгөө тэр жүдүүчтэй бүгдээрингийн тусгай гэрхний дагуулж ороод цөм цохоод газар унгаагаа төвтүүлж яагаад гарын гавлаад яагаад ингэж хийхгүй байна? Би гайхаад байна. Тэ одоо тэгэхээр засгийн газар ч одоо 10 хэдэн байна уу одоо жүдүүчэн байгаа. За дээр нь хөрөлсөхийн фракц гэдэг юм уу одоо ман намын одоо хитэн хүн байгааг одоо бид мэдээ 20 30 хүн ч баг байна. Тийм ба. Бүгд дээр нь коноп тарсан нөхдүүд өндөө миний ойлголтоор нэг тэрбумыг өгсөн шиг байгаа. Тэгээд тэрбумаас нь 1 саяын 50 саяын намдаа хандуулгээд хөрөсөх авсан юм уу даа л гэж хардаад байгаа. Ер нь сони хөвлөрч тэгж бичсэн. За яг хөө тэр 50 нь одоо мартчих. Монгол баян арт тэмн ойлго тоо мэдхгүйгээд. Гэтэл өнгөтэй байгаа байхгүй те. Хөрөсөхийн нэгэ шудраг ашиг тахтаа сэлэм эргүүлнэ гэдэг байгаа. Ерөнхий сайдынх нь кабинетэд 950 саяыг хосчихсан өчнөө хүмүүс байж идэг. Тэрний тухай ерөөсөө ярихгүй байгаа. Тэгсэн атлаа нэг хятадын компани. Гэтэл би хятадын компаниг өмөрч байгаа асуудал ерөөсөө биш л дээ. Тэр нөхдүүд Монгол улсын хуулийг уландаа гიშгээд хяналт шалгалт оруулдгүй. Тийм байх юм бол тэр лицензийн албан ёсоор хураах хэрэгтэй. Гэхдээ яаж хураахыг бол шүүхэн шийд гаргаад. Гэхдээ тэр аймгийн нэг мэрэгжлийн хяналтаас очиад аймгийн цагдаатаа очиад авчих бараг болох юм шүү дээ. Гэтэл ингэж сөр хүчийг үзүүлээд ингэнэ гэдэг ч одоо нөгөө яг нөгөө өхтөө өхөр бууга тавина гэж засгийн газар бүр хойдхыгоо бараг уншчихуу гэж би хараад байл.
За миний бодлоор бол би бол өчигдрийн болж байгаа тэр дунд говийн салхитын мөнгөний ордыг одоо тусгай ихны хүч хэрэглээ, тусгай ихныг дагуулж чаа, дагнуул ерхий газраас чаа, цагдаа дотоод зэн зэрэг бүгдэрэг л очлоо л доо. Тэгээ Монгол Улсын Засгийн газрын хэрэг эрхлэл газрын дараа зам чатар дараа бас очиж байгаа шиг байлаа. За энийг бол бүх Facebook, телевизээр, одоо сошиал ертөнцийнхээр бол одоо бүгдэнд нь хавт хайдан цацлаа. Төгсөө. Тий. Тэгэхээр би эндээс нэг ганц л үг хэлэхсэн. Тэр үг нь юу юм бэ гэхээр манай Монгол Улсын тусгаар тогтнолын үнц зүгээр нэг попч тий тоглоом биш байхгүй. Тэрийг энэ хүмүүс ерөнхийдөө ойлгож байна уу? Тэгээд дээрэс нь бол би энэ тухай яг манайхантай ажиллахын болсон энэ процесс байдаг. За бид нар чинь дасторжийн нацгтэржийн нэг хүүхэдэж их дасторжийн нацгтэржийн хуучин хүүгээд нэг зохиол их уншлаа штэ. Хуучин хүү гэдэг зохиол дээр юу гардаг юм бэ гэхээр хуучин хүү Тэнгэрийн хаянаас хаш үүлгүү мэт бодож тэртех уулын цанаас хойш цаашаа газаргүй мэт бодож исэн хөмөрсөн тогон дотор байгаа Монголын хуучин хүү болж исэн байхгүй тэгж исэн. Одоо бид нар чинь бол дэлхийтэй хөл нийлүүлэлт алхаж байгаа. Бүх юм нэгдсэн. Бүх юм нэгдсэн. Монгол ус 3 сая. Дэлхийд 3 сая үлдээ тусгаар тогтносон нэг л ус байгаа. Бидний хоёр хажуу талд хоёр том их гүрэн байж байна. Маш 220 улс орн байж байна. Энэ дэлхийн улс орнууд энэ асуудлаар ер нь ямар сигнал авч байгаа бол. Тээ. Энэ хөрөнгө оруулалтыг ингэ хөөж гаргаж байгаа. Хөрөнгө оруулалтыг очиж булааж байгаа. Энэ асуудлаар ер нь одоо дэлхийн нийтээр хөрөнгө оруулагч нар ямархуу сигнал хүлээж авч байгаа болоо гэдэгт маш их хэмжиглэж байна. Тэгээд дээрэс нь бол би нэг юм хэлэх гэдэг юм л да. Бид нар бас дэлхийн түүхүүдийг, дэлхийн болж өнгөрч байгаа байдлуудыг бид нар ер нь жоохон уншиж харж мэдчих хэрэгтэй юм байлээ. Тэр нь бол саяхан болж өнгөрсөн Венесуэл болж өгсөн том одоо сургамжтай үйл явдал болоод өнгөрлөө. Тэрийг бол бид нар Монголын ард түмэн заавал хэлэхгүй бол болохгүй. Энэ бол яг Монгол давтагч байгаа процесс болж байгаа байхгүй юу? 2013 онд Венесуэлийн ерөнхийлөгч Уго Чавес нас барсан. Порт хавдраар. А 2013 оны 9 сард одоо түүнийг сонгол одоо ээлжид бас сонгол болоо. Тэнд автобусны жолооч байсан. Николас Мадура гэдэг хүн бол. Мадура тийм. Мадура гэдэг хүн бол Венесуэлийн ерөнхийлөгч боллоо. Венесуэлийн ерөнхийлөгч болоход бол тэрэнд бол ерөөсөө концепц байгаагүй. Тэр улс орныг хөгжүүлэх. Ганцхан концепц байсан шудраг усыг тогтооё гэдэг концепц байсан. Мадураач мас том биеттэй, болиа өндөр хүн шүү дээ. Аа тэгээд шудраг усыг тогтооё гэдэг ганцхан концепцтэй гадны хөрөнгө оруулагчдыг бүгдийг улс одоо төр буцааж авна. Аа үндэсний хөрөнгөтүүнүүдэд бүгдийг нь бодоо олгоно гэсэн ганцхан эмөрөлөөдөнтэй сонголт оролцоод ялсан. Тэгээд ялаад шууд одоо яг Монгол болж байгаа процесстэй адилхан сошиал ертөнцийнхээр лайв хийгээд тэгээд бүх шууд бичлэг газар дээрээс нь шууд бичлэгүүд хийгээд одоо гадны хөрөнгө оруулагчдыг хөөж гаргаад газар нутгийнхаа одоо тэр байгалийн байлгаа бүгдийг нь булааж авсан л та. Тэнгүүт ард түмэн яаж ясна хэлэх үү? Ард түмэн зүгээр бүгдээрээ бахраад ураа хашгараад алга ташаад Мадура бол жинхэнэ ард түмний хайртай хүү гэж хашгирч ирсэн байхгүй юу? Тэгсэн. За тэнгүүт нь Ардын Баатар болсон. Ардын Баатар болсон. Ардын Баатар болсныхаа дараа үндэсний хөрөнгөтнүүдээрээ дайрч эхэлсэн. Тэдний хөрөнгийг хурааж эхэлсэн. Тэд нар бүгд цогтаад гадагшаа гарсан. Дөрвөөд гадагшаа Америк нэгдсэн улс руу, баруун Европ руу бүгд дөрвөөд болсон. Хөрөнгө аваад гарсан. Хөрөнгө аваад гарсан. За ингээд дөрвөөд гарын гут нь одоо Америк нэгдсэн улс бөгөөд одоо энэ арчил өндөр хөгжсөн орнууд Венесуэлд эдийн засгийн хорог хэмжээ авсан. Тэгээд тэдний инфляци хэд болсныг мэдэх үү? 675 дахин өссөн баг. 675% өссөн. Тэгээд боливар гэдэг Венесуэлийн тэр мөнгөн тэмдэгтэр машин дүрэм мөнгөн тэмдэгтэр нэг тал хөдлөж авч. 2016 онд Венесуэлийн ард түмэн одоо автобусны жолооч шудрагсыг шудрагс гэж хашгараад попрод гарч ирсэн, популизм хийж гарч ирсэн. Одоо энэ концепцтэй одоо Николас Мадура та бол үнэн дүр төрхийг харсан. Гэвч хожимтцсан байсан. Яагаад хожимтцсан байсан бэ гэхээр тэр хүн үндсэн хуулийн дээр өөрчлөлт хийгээд үндэсний парламентаа үгүй хийж хаяад үндсэн хууль одоохоор бол манахаар бол үндсэн хуулийн систем маш их мэдл өгөөд тэгээд цэрэг цагдаахаа хүчийг маш нэмээд тэгээд ард түмний эсэргүүцлийн жагсаал тэмцлийг бүгдийг нь өчнө дарж эхэлсэн. Тэгээд ард түмэн яах вэ? Хэдий хоцорцсон байгаа байхгүй. Энэ бол 16 онд болсон процесс 2016 онд. Өнөөдөр Венесуэлийн ард түмэн нутгаасаа дөрвөж гарч байна. Ядуу гарч байна. Ядуу орн болсон. 19-р зуун ядан болсон. Сүүлд бол Венесуэл бол одоо Венесуэл Америкт хамгийн баян орн. Венесуэл 1950-ад онд 1950 онд эдийн засгийн үзүүлэлтээрээ эдийн засгийн хөгжлөөрөө ихний ард орж исэн улс байхгүй юу? Венесуэл орны унтж байгаа орон доороос нь газар ухахад тэндээс нефть оргилдэг. Ийм л орон байсан. Ийм орон өнөөдөр үгүй гэж ядуу болоод ард иргэд нь тэр нутгаасаа бүгд одоо дөрвж штэ.
Тэгэхээр өнөөдрийн би энэ хашгирч Facebook дээр, энэ сошиал ертөнцид дээр өнөөдөр тэр лайв хийгээд, өнөөдөр тэр шууд нэвтрүүлгүүд хийгээд, тэгээ шударгаас тагшаа одоо бол ийм юм явж штэ. Ардын намантай, ардын засаг мантай гэж хашгирч штэ. Аа тэгэхээр энэ Мадурагийн түүх Монгол дахид давтагдах үедээ гэдэг энэ болгоомжлын үүднээс бид нэр энэ үгийг заавал хэлэхгүй бол болохгүй. Бид хэлэхгүй л одоо өөр хин хэлэх вэ? Бид нэг аль нэг намын гишүүн биш, иргэний хөдөлгөөний нөхдүүд. Ер нь бол ийм байлаа. Аа бид одоо ингээд альва юмныг одоо энэ сошиал ертөнцийнхээр одоо бид нар лөө дайрдаг. Аль эсвэл өнөөдөр бас нэг энэ төр засагта бас жоохон гомцсон байгаа. Энэ төрийн унхаагүй олон жил энэ засгийн эрхийг барьж байсан манан дэглэмийг одоо үнэлэгчэд ард түмнийг ядуу байлгасан хүмүүсийн одоо тэрэнд гомцсон байгаа хүмүүсийн энэ одоо ууралж байгаа энийг одоо эсэргүүцж байгаа дэмжиж байгаа нь бол зөв л дөө. Гэхдээ бид нар энэ цаад утгаа ойлгоогүй байж ч одоо бид нар ямар хор ушигтай үр дагавар Монгол улсад ирэх вэ гэдгээ ойлгоогүй байж ч бид нар барилж алах ташаад ах бас албагүй. Бид нарыг муу хэлж болно арслаа. Яг үнэндээ. А гэхдээ бид үннийг хэлэх ёстой байхгүй юу? Энэ бол бидний үүрэг. Гашуун ч гэсэн үннийг хэлэхээсээр арга байхгүй. Тийм. Ер нь бол үннийг хэлэх нь бол магадгүй битээр л удаа ярина. Оо энэ хоёр чинь одоо энэ салхитын тэр мөнгөний ордыг авахыг эсэргүүцж байгаа нөхдүүд байна гэдээ дайрхал байх л да. А ер нь бол бид нар бүгд нэрмт хятард бас ганцхан улстай бид нар ерөнхийдөө бүх эрдэс байлгын түүхийдээ зардаг. Эрдэнэс таван толгойн бүх нүрс хятад руу яв зарагдж байгаа. Тэгж байгаа. Тэ. Хятад улс гэдэг бас дэлхийн том эдийн засгийн хүчрэхэд дэлхийд бараг 1-2 номерт орж иж байгаа энэ улс. Зүгээр өөрсдийнхөө үндэсний хөрөнгө оруулагч аа. 100 хөрөнгө оруулсан өөрсдийнх нь компаниудыг одоо Монголын төр засаг. За яг энэ бол шүүхэн шийдвэрээр яваад цахиргааны иргэн шүүхээрээ ордог юм уу? Бүх шүүхэн шатнаар яваад шүүхэн шийдвэр биелүүлэх газар одоо чимээг өхөн шиг очоод энэ арга хэмжээг авч байгаа бол болж байна. Энэ дээр хуулийн дагуу. Хуулийн дагуу. Монгол улс чинь хуультай байна шүү дээ. Зандан шатар гэдэг энэ бол Монгол улсын засгийн газар мэт харагдаж байгаа байхгүй юу? Монгол улсын засгийн газрын хэрэглэх газрын дарга зандан шатар очиж шүү дээ. Очоод юу ярьж байгааг сонссон биз дээ. Монгол улсын ерөнхий сайдын одоо үүрэг даалгаврын дагуу гэж. Ер нь бол бидний юм хатуу ойлгох хэрэгтэй. Хувь хүний шударга ёс гэж хувь хүн шударга ёсыг тогтоодгүй. Хууль шударга ёсыг тогтоодог байхгүй юу? Одоо хүнсхийн шударга ёс гэж юу өсөө энэ дэлхий дээр байхгүй. Тэгээд хуулийн шударга ёс гэж байна. Тэрийг бид нар бас ойлго, заагэлж мэдчих хэрэгтэй юм байлаа. Мэдээж хэргийн зургтыг үзээ сууж байгаа хүмүүс бол энэ хоёр юм суудсан. Хятадын компаниг өмгөөлөөл, хятадуудыг өмөрөөл одоо жинхэнэ мөн хужаагийн шээснүүд гэж одоо хараад суугаа байх л да. А зөвөр юм мэддгүүд нь бид хоёрыг бас энэ уншаагүй мдээгүй одоо энэ төрөлж байгаа хүмүүстэй үнэн үгийг хэлж байгаад бас баярлаад хараа сууж байгаа гэж найдаж байна. За рекламын дараа эргээд уулзъя. За тэгэхээр болсон явдлын талаар одоо ингээд хүмүүс бичсэн байна. Юу тэр салхитээр болсон явдлыг. Гэхдээ мэдээж тэр салхитээр болсон явдал бол тэр нөхдөд татраа төлөөгөө гэж 930 сая төгрөг. А нэг жидүүчний мөнгө 950 шүү дээ. За тэрийг одоо мартчихъя. Тэргээ төлөхгүй байгаа нөхдүүд байгаа. А тэгээд одоо бас Монголын хууль хүчний байгуулгын нөхдүүдэд одоо бараг 3 сая доллар ч хилүү одоо за бид нар баригдсан сая 200 мянган доллар шүү дээ. Эхлээ баригдсан сая. Хоёр хятад нь хоорондоо муудалцаад. Гэхдээ энэ асуудлыг би бодож байгаа. Яг л хуулийн дагуу шийдэд гарсан бол бид нар хятадын талд чисэн хэлэх өгтэй байж гээ. А шин одоо юу гэдгийг нөгөө хаан ресурстэй заргалдаад энэ ч одоо хэдэн 100 сая доллараар бид нар чинь торгуулчлаа да тийм ээ. Сүйдэн. Тэгээд дараа нь энэ асуудлаас болоод одоо хэдэн 100 саяар торгуулах юм бол тэр мөнгийг мэдээж хөрөлсөх гарахгүй. Та бид бүгдээ харманасаа гарна. Тэгээд хүмүүс энд нэг бичсэн байна. Би нэг ганц нэг зүйлийг уншиж харуулъя л да. За Хулан Гамбарт гэсэн үүн Facebook дээр бичсэн юм. Салхитээ компани татврын өөр нь 930 сая төгрөг байсан юм да. Нэг жидүүчний мөнгө. Одоо тэгэхээр жидүүчэн болгоноосо мөнгөө буцаж авах болвол иймэрхүү жүжиг тавигдана гэсэн үг үү? Нөгөө генералын хүү гişүүн Чатамбагийн хоёрын үнэний ферм дээр очиад хэдэн малчингэн дэгэд жунгаагаад юм уу сохиж жунгаагаад эсвэл их засаг дээд сургуулийн хэдэн оюутан бүлтэлцүүлж байгаад улаан бүрээд өгнөг нөгөө мөрхи нөгөө хинтийн хиний аав штэ гişүүн хинтийн улаан бүрээд өгнөг хөнгнүүлэн байж байгаад гавлаад эсвэл ёкийн дүүг нь ерөнхийлөгчийн дүүг гэж юм Америк дахь гэрээс нь эсвэл Швейцараас очиж баримтлаад байна. За нэг нөхөр ингэж бичжээ. Улс төрийн институцуд маань арчлаа сухрах чиг өрөмжөө авчих шиг боллоо. Мэдээж үүнийгээ үгээр зарлахгүй одоохондоо
Гэвч үйлдэл нь хэдийнэ харагдаад эхэлчих ва. Магадгүй шинэ үндсэн хууль батлахаар болвол ардчлалын тулгуур зарчмуудыг хасаад Монголын онцлогтой социализмыг байгуулна гэсэн юм оруулаад ирэхийг үгүйсэхгүй ээ. 27 жил, 28 жилийн дараа ардчлалд итгэл алдарсан массынхан хуучин тогтолцоогоо санан өгүүлж байгаа сэтгэл зүйдэр нэг хүн эсвэл бүлэг этгээдүүд тоглолт хийхээр зэгсчихжээ. Мас улс төр гэдэг үгийг, мас бол улс төр гэдэг үгийг сайн мэддэгч, түүнийг судалдаг шинжлэх ухааны талаар юу ч мэддэггүй ма. Бид унших хэрэгтэй юм байна, юм мэдэх хэрэгтэй юм байна. Нийгэмдэх улс төрийн ба улс төрчдийн эрх мэдлийг хэрэгжүүлдэг арга хэлбэр хэрэглэрүүдийг тогтолцоог улс төрийн дэглэм гэдэг юм а. Улс төрийн дэглэм нь орчин үед ардчсан авторитар буюу нэг хүний дэглэм, тоталитар буюу бүлгийн дэглэм гэсэн гурван хэлбэртэй байгаа. Улс төрийн дэглэмийн хамгийн гол шалгуур нь төрийн эрх мэдлийг хуулийн хүрээнд захиран засагдах явдал байдаг. Хуулийн хүрээнд гэж байна шүү дээ. Хуультай байх шүү дээ. Тухайн дэглэм иргэдийнхээ эрх чөлөөнд хэрхэн ханддаг, нийгэмд хичнээн нам ноёрхлоо тогтоосон засаглал хуваарлах зарчим бүрэн утгаараа хэрэгжсэн эсхээс арчилсан болон арчилсан бус дэглэм гэдгийг харагддаг юм а. Арчил гэсэн үг нь демос буюу ард түмэн, кратос буюу засаглал гэсэн утгатай үг өгөөд төрийн эрх мэдлийг ард түмэн эсвэл ард түмний нэг хэсэг төлөөлөн удирдах засаглалын хэлбэрийг хилээд байгаа маа гэсэн юм байна. За энд бас нэг сонирхолтой юм бичсэн байгаа юм л да. За энд онлайн хувьд бол маш их юм бичсэн байлаа хүмүүс. За Канадын хөрөнгө оруулалтыг залхаас нь тэгээд Сингагийн хятад авсан. За миний сонсогоор нөгөө ноён уулыг ярьж байна. Ноён уул дээр хөх босоо хөх Монголынхан баахан жагсаад байсан. А дараа нь нөгөө Канадын нөхдийг гаргаад Нариазанд гаргаад тэгээд нөгөө хиний Алчинтаргог уулыг гаргаад Жинкогийн нөгөө цаана үйдэг Сингагийн хятад авсан гэдэг мэрэгдэт байгаа шүү энэ. За одоо Монгол компани руугаа дайрнаа. Хөрөнгө оруулалт бол хөгжил уулын дэвшил төрөх цорын ганц зам байгаа. Ялангуяа манайх шиг энэ ядуу оронд гадны хөрөнгө оруулалт байхгүй. Тэгээ хэн байх нь хамаагүй. Хуулиас шаардчихвал болох байсан юм аа. Эдгээр хүмүүсийн одоо дэмжиж байгаа хүмүүсийн 98% нь алга ташаастай байна. Ямар аимшигтай тэнэглэл рүү явж байгаагаа ойлгож байна уу? Их эвгүй штэ. Хятад блоклуулж балрах үедээ дуусан шүдэ хэдүүлээ. Бурхан минь ээ гэсэн байна. Жич гээд жагсаалын төлбөр гэд нэг хүн бичсэн байлаа. Сайн нэг махан жагсаал хийсэн шүү дээ. Тэрнийхээ мөнгийг олж ийн гэж бичсэн байна. За би яг над дээрээс чинь ингээд нэмээд хэлэхэд юм байна. Саяхан ингээд жагсаал боллоо. Тэг жагсаал гэснээс. Жагсаал дээр одоо чи хэдгээр бол хойлоод Монголын ардсан холбооны анхдагч нарын нэг. Одоо чивэрээ баг. Тий. Монголд бол ардчсан хувьсгалыг хилцэж явсан. Монголд ардчлалыг бий болохын төлөө тэмцэж явсан хоёр хүн баггүй юу чи хэдгээр чи. За бидэнтэй хамт ингээд мөр зэрэгтэн тэмцэж явж байсан л усан намын бол гэд нөхөр сая талбай дээр жагсаал бүтэрсэн тууж явлаа штэ. Ардчсан намын гişүү. Олон удаа их хурал сонгогдсон. За Монголын одоо бизнесийн бол том төлөөл, голомт банкны захирал, голомт банкыг үүсгэн байгуулагч хүн. Тэр хүн Сүхбаатарын талбай дээрээс юу хашгирч байгааг би сонсоод популизм гэдэг бол ямар аимшигтай юм бэ гэдгийг бол олж харж байгаа байхгүй. Яг ардчлалынхаа эсрэг юм хийж штэ. Ардчсан намын гişүү. Юу гэж хэлсэн бэ гэвэл Мэргэнбийн хуулийг улсын их хурлын даргаас бид нар огцруулсны дараа гэж байгаа байхгүй. Огцруулсны дараа Монголын стратегийн ач холбогдолд 13 орд газрыг төрд буцааж аваад ард түмэндээ тарааж өгнө гэж байгаа байхгүй. Тарааж өг. За. Өхгүй сонсогч юм уу? Тий, энэ бол алдар том популизмын одоо шүглэл байхгүй юу? Яг үнэндээ. Болд өөрөө 28 жил энэ арчлын буйнд. Одоо голомт гэж банктай, дараа нь богд гэж банктай. Одоо том яг үнэндээ одоо Монголын ард түмний цусыг сорсон юм баггүй. Банк юу хийдгэ? Банк мөнгө хүлдэг баггүй. Өөр ямар ч бизнес эрхэлдэггүй шүү дээ. Хүнд мөнгө зээлүүлдэг, зээлийн хүүг авч амьдардаг байгууллага баггүй. Энэ бол томхон ломбард. Тэгээ зургатар би нэг лусандын болдыг ярьж байгаа ярилцсан харсан. Би бол одоо уул урхайтай ноцолдож ард түмнээ одоо хохироож ирсэн. Монголын газар нутгийн байгалийн байлгыг сүйтэлж байгаа хүн биш. Би бол оюуны бизнес хийж байгаа хүн гэж. Оюуны бизнес хийн гэдэг нь нэг томхон ломбард ажиллахыг бол хэлэхгүй л дээ. Одоо ингээд бүр энэ популизм чинь бүр галзуурлаа шүү дээ. Яг нэг үг үнэл. Тэгээ энэ сая бит хоёр бас түрүүний одоо ярилцлагууд дээр бит хоёр хоорондоо ярилцчихэл байсан. Сүхийн талбай дээр манангийн дэглэмийн эсрэг жагсаа гээд манааны гişүү зогсож байгаа байхгүй. Яг энэ манангийнх нь гişүү зогсож байна. Манангийнхан тий удирдаа зогсож байгаа байхгүй. Санхүүжүүлээд. Тэн дотор хэн байсан? Нямбаатар байсан. Ардын намын. Аюу эрдэн байсан. Аюу сайхан байсан. Арчсан намын болд байсан. Бацандан байсан. Манан гэдэг чинь энэ хүмүүс байхгүй юу? Уг нь шударга ёсны тухай
чи бид нар ярих хэрэгтэй байхгүй юу? Бид иргэний хөдөлгөөнөд л ярих хэрэгтэй гэж. Тийм, тэрнээс биш. Энэ улс орныг 28 жил бүр дампуурлан ирэмэх тавиачаад, энэ улс орныг бүр энэ ард иргэдийг ядуугийн туйл болгоод, өнөөдөр Улаанбаатарыг утаан дотор нь аваач чигээд, энэ бүх болохгүй бүтгүй муу муухай юмны их усүр ардын нам маань, Монголын Монгол ардын нам, арчсан нам хоёр байхгүй юу? Тэгээд 29 жилд ээлжлэл засагласан шүү дээ. Юу хоёр бол засагт байгаагүй шүү дээ. Хизээч байгаагүй. Засагт байгаагүй хүмүүс хизээч хариуцлах хүлээхгүй. Ерөөсөө яаж боцсон тийм байхгүй байхгүй. Засгийг бариад энэ бодлогыг гаргаад сонгуул өрсөлдөд энэ улс орныг хөгжүүлнэ гэж явж исэн хүмүүс энэ улс орныг замруулсан байхгүй. Тэгсэн тэр хүмүүс өнөөдөр одоо зүгээр одоо үгээр хэлвэл ийм үг байхгүй. Одоо шогилж хэлвэл заяа. Зүгээр чоннууд хонийн арьс нөмөрчөөд өнөөдөр шудраг байсараад зосчих. Гэхдээ намаасаа гарч чад ярил та тэгвэл тэр арц намаасаа бид тийм ман намаасаа гарч чад бид тийм хоншоор байхгүй яг үнэндээ бид нар шиг гудамжинд гарч чад ярьж болж байна. Гэхдээ эдгээр чин Монгол ардын нам гэсэн нэг муу сайн ч гэсэн энэ брэнд нэрнийхээ хань байж сонгогддог байхгүй юу? 200 мянган гишүүнийхээ хүчин сонгогддог. Арц нам 140 мянган гишүүнийхээ хүчин сонгогддог байхгүй юу? А тэгэхээр эдгээр айгаад энэ намаасаа гарч чадахгүй. Шудраг ёсыг ярих гэж байгаа бол энэ 28 жил энэ Монгол улс орныг энэ хэцүү байдалд оруулсан байгаа. Энэ хоёр намаасаа эдгээр гарч ирээд Сүхбаатарын талбай дээр оюу эрдэнэ гарч ирээд би хашгирч байвал ёстой шудраг ёсны төлөө гээд алгаа тачмаар байна. Нямбаатарыг бас алгаа тачмаар байна. Намаасаа гарчгүй. Намаасаа гараад аюур сайхан энэ өнөөдөр энэ зургтыг үзэж байгаа бол тэр гур миний үгийг бас сайн ойлгож авар. А намаасаа гараагүй байж манан дэглэмийг устгахна гэж байгаа бол тэрэн шиг худлаа зүгээр солиор л бол байх. Энэ дотор нь бүлгэл дотор нь өөрөөсөө байж ийж. Тэглгүй яадгэн эн чинь энэ бүлгэлийн л үр дүн шүү дээ. Гэхдээ на ард түмэнд ийм байна. Тэгээд дээрэс нь би бол нэг юм хэлэх гэдэг. 1 сарын 10-нд бид нар том жагсаал цуглаан хийнэ гэж. Бид нар одоо үнэхээр ард түмний маасын ядуу зүдүү байгаа, өнөөдөр утаатай байгаа, үнэхээр хэцүү амьдарч байгаа энэ бүхэмдэл дээр нь маасын бүхэмдэл дээр тоглож байгаа. Одоо 1 сарын 10-нд дахиад жагсаал цуглаан хийнэ гэж. Яг яс юм дээр бид нар Сүхбаатарын талбан энэ дэр дээр гарч шудраг ёс ярих ирэхгүй юмс байхгүй юу? Ёс суртахууны хувьд. Бид хоёрт ирэх байгаа шүү. Бид хоёрт ярих байгаа. Тийм учраас би бол одоо бүр ингэж хэлэх гээд байна. 1 сарын 10-нд одоо оюу эрдэнэ Нямбаатар одоо тэр аюур сайхан энэ тэр ардын намын энэ хідэн гишүүд шудраг ёс ярихгүй. Та нараа яриулахгүй яг үнэндээ. Бид Сүхбаатарын талбайд энэ дэр дээр гарч ирээд тэр шудраг ёсны чинь тухай ярина. Яагаад гэвэл бид нар ухамсарт амьдралынхаа 15 жилийг за яг хуу арчлаас эхлүүл бид 21 жилээ бид нар энэ арчлын төлөө тэмцсэн хүмүүс байхгүй. Чи өөртөө хоёлаа за яг хуу мэдээж энэ улс төрчдийг бүгдийг тань. Магдгүй бид нар ардын намд орцсон байж болно. Арчсан намд ч орж болно. Цүнх бариад гүйж болно. Тэгээд бид нар дараа нэмээ болсон болоогүй нэг хурган дарга хийгээд явж болно. Тэгсэн бол бид нар өнөөдөр иргэний хөдөлгөөний байгууллагыг гэж төлөөлөд энэ ярьж суух ирэх байхгүй. Бас шудраг ёс ярих ирэх байхгүй байхгүй юу? Бас нэг шудраг ёсыг шудраг хүмүүс ярьдаг шүү дээ арслаа. Тэрнээс шудраг ёсыг хулгайч нар ярьдаг байхгүй юу? Жишээ нь жидүүчд ярихгүй шүү дээ. Ард түмнийхээ боломжийг хулгайлсан хулгайчд ярьж болохгүй байхгүй яг үнэ. Одоо Нямбаатар эдгээр ч одоо бүгдээрээ нэг ард түмэнд очих хэвээр 950 саяыг авчихад байгаа нөхдөө. Тийм шүү дээ авцсан байгаа үст дээ эдгээр ч бүгдээрээ. Одоо энэ хүмүүс өнөөдөр яагаад өнөөдөр их хурлыг бойкотлж байна? Ер нь бол яг үнэхээр одоо сүүлийн үед нэг ийм юм их ажиглагдлаа. Ардын намын ингээд одоо их хурлын 40 гишүүн ачлаа ихгүй юм байна. Одоо ингээд 7-8 дахуудаага их хурлын чуулга нэг тасалдууллаа. Ажлаа хийх дурггүй бол одоо энэ их хурлын гишүүд энэ 40 гишүүн үзэж байгаа бол ажлаа өгөөд одоо ер нь Монголын төрөөс зайлах хэрэгтэй байхгүй яг үүнд. Яах вэ? Та нар энэ ингэж улс орноор тоглож болохгүй шүү дээ. Хийх тухай гэж оргил. Оо тий. Ардын нам энэ коммунист нам. Энэ 1990 онд энэ нам уг нь татан богдох ёстой байсан нам байхгүй юу? Гэхдээ хоцроог байна. 10 бүгдэрийн талбай дээр гаръя л да. Аа энэ нам үнэхэрийн коммунист нам юм байна. Одоо өчигдрийн болж байгаа процесс бол коммунист намын үзүүлдэг жишээ байхгүй юу? Аа дээрэс нь эдгээр засаглаж чаддгүй юм байна. Улс орныг авч явж чадахгүй юм байна. Ард түмний сайхан амьдруулна гэж нөгөө 16 он сонгуулиар зөндөө юм амлснаа билүүлдэггүй юм байна. Одоо нийслэлдэр бас юу болсон байна? Харж гинөө. Тэгэхээр чин их хурлын үйл ажиллагаа, засгийн газрын үйл ажиллагаа нь бүрэн бүтэн нэг сар зогсч чадаж байна. Одоо нийслэл нь зогсч байна. Одоо тэгээд бүх буруугаа зөвхөн нэг хүнд үжигч шүү дээ. Үгүй ээ. Харин нэг хүн рүү үжигч. Энэ намын хоорондын дотоод маргаан зөрчилдөө энийг бүр аваачаад улсын их хурлын одоо Монголын төрийн одоо дээр гаргачлаа шүү дээ намаа. Тэгэд төрийг гацаац. Одоо нийслэлээр аваачаад бас гацаац. Нийслэлийн дээр нийслэлийн ард иргэдийн эрх ашиг уг нь тэнд үйлчлж байгаа юмны дээр намынхаа одоо эрх ашиг дээр нь гаргаад тавьчихж байгаа байхгүй. Эдгээр засаглаж чаддгүй юм байна. Яг коммунист барилаар эдгээр явдаг юм байна. Тийм учраас энэ 1 сарын 10-нд нийт жагсаалыг ардын намыг татан буулгах жагсаал болгож хувирах ёстой юм байна.
ерөөсө ардын намыг бол татан болох хэвээр. Одоо манай иргэний хөдөлгөөний нөгөө манай лав хөт орж сая нэг бас нэг хуульч эрдэнэ цагтгсан баха. Залуу үнц дээч хөхөд одоо ардын намыг татан болох бүх хүнцлүүдээ гаргаад өглөө штэ. Тэглээ. Тий. А хариун нь л юу гэж гарсан юм бэ гэхээр ардын намыг татан болох гэхээр ямар нэгэн газар дээр одоо энэ одоо та нарын тавиад байгаа одоо үндсэн хуулийн бусаар одоо засгийн эрхийг авсан одоо террорист үйл ажиллагаа явуулсан гэдэг ингээд хэд хэдэн улсын намуудын тухай хуулийн дээр заалтууд байдгаан. Тэр заалтыг зөрчсөн нотлох баримтаар нотлогдоагүй байна гэж байгаа байхгүй юу? А тэгвэл энэ бол нотлох баримтаар нотлогдох юм шиг байлаа. Яг нотлогдох юм бэ гэхэлээ энэ сая Оюун Эрдэнэ гэдэг нэг улсын хурлын гишүүн байгаа шүү дээ нөгөө шудраг очтой. За тэр маань бол 60 тэрбумын асуудал эсхэм бол үнэ. Төрийн албыг бол арилжаас нь манай нам бол үнэ. Гэт үндсэн хуулийн цэст өөрө өгсөн байгаа. Намын дарганч тэрийг хүлээгээ өөрө хүлээж байгаа. Хүлсэх гээд Монгол улсын ерөнхий сайд намын дарга нь бол тэрийг хүлэн зөвшөөрөөд бас үндсэн хуулийн цэст өгсөн байгаа шүү дээ энэ асуудлаа. Тэгэхээр одоо энэ ман намыг үнэхээр Монголын түүхийн тавцангаас арчихсаг болсон байх гэсэн. Гэхдээ үндсэн хуулийн цэцтэр одоо энэ 60 тэрбумын схемийн дагуу арчилсан 2012-16 онд одоо арчилсан намын нэр хашигтай байсан 23 мянган төрийн алмаа хаагчдыг халаад тэгээд 23 мянган одоо 60 тэрбумын схемээр 23 мянган энэ 65 их хурлын гишүүдийн ардын намын гишүүдийн ахトゥ амраг садан найз нөхдөйг бол ингээд тавьсан байгаа аахгүй юу. А тэрийг үндсэн хуулийн цэцтэр зөвшөөрөөд гарвал энэ нам зүгээр арчигдна. Зүгээр энэ бол хуулийн хамгийн том онцлог байхгүй юу? Үнэ. Энэ бол төрийн эрхийг хууль бусаар авах гэдэг үндсэн хууль зорчиж хууль бусаар авах гэдэг зөвлөлтөр орно. Аа. Тийм биз дээ. Энэ үндсэл нь тэр шүү дээ. Тэр энэ намыг татан болгоор хангалттай үндсэл байна гэсэн. Хангалттай энэ. Энэс илүү ямар үндсэл байх юм? Аа. Тийм биз дээ. Аа тэгээд дээрэс нь эдгээр чинь хуралдаа суудаг юм байна. Төрийнхөө ажлыг явуулдаг юм байна. Одоо их хурлын гишүүд бүгд засгийн газрын гишүүд нь одоо ард түмнээсээ очих ёстой жижиг дунд үйлрийн зээлийг бүгдээрээ аваад хуваага цогцтой юм байна. Хулгай нийлэрхээр айгүй шудраг байгаад нөгөө энэ хурлууд хэрэгтэй. А тэгээд бид нар чинь нөгөө их хурлаа яагаад суухгүй байгаа юм? Энх хурлтаа ерөөсөө энэ асуудал биш юм байлаа. Яг цаад утгаасаа бол ерөөсөө орж ирээл хурлаа суул нөгөө Монгол Улсын прокурорас энэ прокурорын байгууллагын нарийнсалтын тэмцэх газар чи ерөөсөө уртсан цагаар ажиллаж байгаа байхгүй юу? Бид нар чинь шууд материал нь оруулах гэдэг нь шүү дээ. Тэгж. Нэг дөрвөн их хурлын гишүүн ээ. За энэ нь болохоор мэдээж хэрэг нөгөө жижиг дунд үйлдвэрийн сангаас зээл авсан нөгөө хүрсхийг дэмжиж коноф тарж ясан засгийн газрын гишүүд бүгд их хурлын гишүүд байгаа юм. За. За ингээд дөрөв яваад байгаа. Тэрний дараа дахиад дөрөв ороод ирнэ. Дахиад хөрөлсөхийн талынх нь ороод ирнэ. Тэгвэл түүхэнд хамгийн аимшигтайгаар үлдэх нь 2016-аас 2020 он хүртэл ардын намын засгийн газрыг бол жидүүчдийн засгийн газар гэдгээр томьёолон үлдэх болно. Магдгүй би өнөөдөр түрүүнд бид нар Венесуэлийн жишээг авч ярьлаа. Хөрөлсөх магдгүй Мадурагийн түүхийг давтчих магдгүй. Одоо өчигдөр тэр сүржигч зандан шатар одоо тэнд аваачч тэр телевиз ихнийг аваачаа лайв хийгээл сошиал ертөндөр цацаал ингэж попорч явах юм ямар хэрэгтэй. Тийм биз дээ. Тэгээд би зандан шатарыг хараад ер нь хуучныхын хувьд бол бас гайгүй залуу л да зандан шатар битгаа хоёр гэмгүй юм. Тэгээд зандан шатар бол бас Стэнфордын их сургуульд бас дүүргэцэн. Тэгээд дээрэс нь зөвлөлтөх арчлыг яриад саяхан явж байсан. Одоо үндсэн хуулийн дээр одоо өөрчлөлт хийх гэж явж байсан шүү дээ. Зөвлөлтөх арчлын тухай. Уг нь арчил гэдэг юмыг уг нь өөрөө ойлгохын дээр ойлгох хүн мөртлөө өнөөдөр яг коммунист арга барилаар ажиллаж байгаа байхгүй. Жадан байгаа оюун гэрэл бичсэн байлээ л дээ. Хөрхи Стэнфордын их сургуулийн нэрийг гутаалаа зандан шитэр маа гэдэг. Тэгэхээр зүгээр нэг юм эндээс ажиглагдаж байгаа. Хүн гэдэг амтын ямар өчүүх юм бэ гэж. Тэр хүний тэр боловсрал мэдлэгээс илүү эрх мэдэл алтан тушаал үнэтэй шүү дээ. Ерөнхий сайд нь чи одоо очиод ийм юм яриад телевизээр шууд нэвтрүүлэг хийгээ цаац. Одоо Венесуэл шиг илжэн шүү дээ. Шууд лайвд. Тэгээд ингээд туслахныг зогсоо. Тэнд хүн амт цохиж унгаа. Тэгээд тэнгүүт нь ардын намд туу ардын засаг манд туу гэж энэ маасаар хашгируулж алга ташуулах гэж шүү дээ. Тэгээд энэ хамгийн аимшигтай нь юу юм бэ гэхээр тэгээд энэ ингэж гаргаж байгаа байхгүй 100% хөрөнгө оруулалттай хятадын компани гэж гаргаж ирж байгаа байхгүй гэж байгаа. Ард түмэнд бол амар сонсох гой амар гой сонсогч байгаа байхгүй тэр нь тий. А хятадуудад юуг сонсогдох юм? Аа хэцүү дээ энэ дээр одоо хятадууд юуг сонсох юм? Аимшиг энэ бол. Үгүй чи тийм бичтэй энэ чи одоо хэлэхч үг болохгүй шүү дээ. Хятадууд юуг сонсох юм? Энэ ингээ бичсэн байл да. Өө амар амар. Одоо хятад хилээ хаачхаас тэгэл Монголыг утгаар нь ялуулчихгүй юу? Биен дээр өвдөлт мэдрэж ухаачих гээд байгаа ард түмнийг мэдрүүлсэн дээрээ гэд. Эсвэл бөөсөнд тутаг гэхч болж ээ засгийн газрын хэрэгцээний дараа зандан шатар зэрэг дэвээгөө мдээгүй юм байна. Үнэхээр ийм pop юм хийх гээд исэн бол манаа нэг тут очоод би ч одоо дорнтын халах гол юм.
тэр 40 тамсхийг одоо 90 оноос хойш тамсхийн сав газрыг будаа болгож байгаа. Тэр Монголын хуулийг ёсто олон жил дараалаад уландаа гიშгэж байгаа. Гэрээгээ биелүүлэх байгаа, зам тавиаг байгаа. Тэр 40 тамсхийг очиод хаах бүрэн ирэх нь байсан шүү дээ. Тэр 40 тамсхийг бол саяын салхит зүүрлэхгүй том компани шүү дээ. Тэр бол тэр салхит гэдэг бол жижигхэн юм жоох юм. А 40 тамсхийг бол том. Тэр 40 тамсхийг очиод хаагаад лиценз авцгаа даавна гэж болох байсан л да. Бүр арга ядвал. Тэгвэл би хууль зөвч байгаа ч гэсэн одоо бас нэг хараж хууль зөвч байгаа. Тэгээд галах ташнаа өнөхөр. Тэгвэл яагаад тэрийг хийсэнгүү? Сая бол бид нар ингэж хийж байгаа байхгүй юу? Сая төрийн ажил нь сар гацчлаа. Ард иргэд мэдээж бухимд нь штэ. Төрийн бүх шин жилийн өмнө нэг юм хийсэн бол чарагдах гэдэг. Шин жилийн өмнө ардын засаг, ардын нам мантуугаа гэж хүмүүсийг ширээний хойно хооронд нь ярилцуулах гэж энэ pop үйл ажиллагаа хийж байгаа байхгүй. Энэ pop үйл ажиллагаа нь Монгол Улсын тусгаар тогтнолын үнэтэй л битий байгаас гэж бодож штэ. Яг үнэндээ. Ахи зүгөө бид нар бол ер нь бол жагсаалт цуглаан хийгээд байж ахт бол гадны хөрөнгө оруулагч нарыг бид бол хизэж эсэргүүцэж байгаагүй. Гэхдээ бид нарт өнөөдөр гадаадаар ойлгохоо өндөр технологи байхгүй, мөнгө байхгүй. Ашиглах гэвэл тэгвэл гадны хөрөнгө оруулалт орж ирнэ. Гэхдээ шударгаар ашиглая л гэдэг тавьж байгаа. Ерөнхийдөө бид иргэний хөдөлгөөний байгууллага одоо яг бас ингээд ярьж байхдаа бид нар иргэний хөдөлгөөний байгууллагуудынхаа яг үндсэн мөн чанарыг бол бид нар ард иргэдэд бас ойлгуулж явах хэрэгтэй юм байлаа. Иргэний хөдөлгөөний байгууллагууд гэдэг ойлгохон гэрэг хийхэд бид нар эсэргүүцэж байсан. Бид нар яг юу эсэргүүцэж байсан? Гадаадын томоохон хөрөнгө оруулалтыг орж ирэхийг бид нар эсэргүүцээгүй байхгүй юу? Монголын авилгалч төшмөдүүд гэрээ хэлцэл хийхлээр дундаас нь битгий мөнгө хулгайраалаарэ. Монгол улсад битгий ашиггүй гэрээ хийгээрэ. Зөв. Гэдгийн төлөө бид нар эсэргүүцэж байсан байхгүй юу? Тэрнээс биш бид нар энэ гадаадын хөрөнгө оруулалт орж ирээд энэ уул ус ийм нь ухаад одоо хамаг баялагын мань аваад явчлаа гэдэг дээр бид нар эсэргүүцээгөө. Ер нь бол дэлхийн нийтээрээ байгалийн баялагаараа л мэдээж хэрэг байгалийн баялагтай улс орнууд байгалийн баялагаа ашиглаж яаж мөнгөтэй болж байгаа. Норвегийн байгалийн баялагын саун гэж байна. Одоо чинь бид нар одоо Сумын озрын хийхгээ яваад байгаа байгалийн баялагын сам гэж нэг сам байгуулах гэж яваад байна шүү дээ. Эрдэнэс таван толгой дээр. Эрдэнэс таван толгой дээр байгуулах гэж байгаа байгалийн баялагын сам бол хутлаа сам байхгүй юу? Энэ бол ерөөсөө Эрдэнтийн хувьбар. Тэр 51% нь мэднэ. Хувийнх нь 49% мэднэ. Ард иргэд магадгүй нэг 20% нь мэднэ. За, Эрдэнэт одоо бидний билээхэн тод жишээ шүү дээ. 51% дээр одоо юу шахаж болдгийг бол тэртээ тэргүй энэ Монголын ард түмэн чийг дотор хэлүүлэхгүй мэдж байгаа. Эрдэнэс таван толгойг тийм болгох гэж байгаа. Яг үнэ. Норвегийн байгалийн баялагын сан гэдэг бол дэлхийн сонгодог байгалийн баялагын сан. Яагаад энийг бид нар авч хэрэглэж үйл болдгүй юм? Өнөөдөр Норвеги улс ямар болсон байгааг мэдж байгаа яарсан. Агуу баян. Агуу баянаас гадна тэнд шоронгуу болчиход байна шүү дээ. Хамгийн сүүлийн шоронгоо очиж хааж шүү дээ. Дэлхийд шоронгоо ганц улс болсон. Шоронгоо ганц улс болчлоо. А шоронгоо болно гэдэг чинь юу гэсэн үг вэ? Тэр ард иргэд сэтгэл ханамжийн баталгаатай гимт хэрэг үүлдэх ямар ч хүсэлгүй болсон бай. Ийм сайхан социализм диважин байгуулж өгсөн байгаа аахгүй юу да. Монгол бол энд бол бүрэн боломжтой. А тэгэхэд бид нар хамгийн муха жишээ Венесуэлийн яг хонь сорч байгаа байхгүй юу? Гэхдээ энэ Монголын төрийн талгаад оюуны бяддгүй, тархины бяддгүй болчтой улсууд гараад ирсэн цагт бол бид бол нар харахгүй юм шиг л байна гэж бодож байна. Гэхдээ сая би нэг юм ярьлаа шүү дээ. Венесуэлийн ерөнхийлөгч болсон Николас Матура автобусны жолооч байсан. Урд нь юу гэж яасан мэдэхгүй. Уго Чавсыг ерөнхийлөгч байж хат нь зэвсэгчүүдийн хариуцсан генерал нь байсан. Цэргийн хүн. Автобусны жолооч ясаа генерал байсан. Аа тэгэд яг ерөнхийлөгчд гарч ирэхэд нь жинхэнэ ард түмний хайртай хүү, жинхэнэ автобусны жолооч бидний хайртай хүү гарч ирлээ гэсэн. Өнөөдөр Венесуэлийн ард түмэн бүр тартагтай тулаад явж штэ. Инфляци 675% өсчөөд машин дүрм мөнгөөр боливер гэдэг мөнгөөр нэг талх 33 оны Адольф Хитлер гэдэг засгийн эрхийг гарахад Райхсмарк одоо миллиард Райхсмаркаар нэг талх авдаг байсан. За үзэгчтэй рекламын дараа эргээд уулзъя. За тэгэхээр бид нар дөнгөж сая ярьлаа л да. За ингээд Монголын байдал ийм болчлаа. Одоо цаашаа яах вэ? Бид яах ёстой юм бэ? Би түрүүндээ хэллээ. Инх болд гэдэг хүнлэл бүх буруугч эхлэв. Инх болдыг одоо нэг хайрлуулах юм алга. Нат бол. Одоо учиргүй одоо тэр үнийг хамгаалаад байгаа тахан тухай. Бид нар бол одоо би ялангуяа сүүлийн 2 сард бол ингээд инээ телевизээр ярихаар хүмүүс бол над руу дайрсан оо. Энэ одоо инх болдыг өмөрөөд байна ингээд. Үгүй ээ инх болдыг өмөрсөндөө биш. Бид хэд хүчтэй байгаа талын дайрчээсэн. А энх бол гэдэг хүн буруутай юм бол тэр эцсийн уусыг гаргаж шийтгэж болно шүү дээ. Үнэхээр одоо хэдэн төрний хөрөнгөтэй хаана ямар юм нууцсан, офшорт нь хэдэн төгрөг байгаа, ямар пүүс компанитай. Яаж хөл хүчний байгууллагад нөлөөлөд байгаа. Тэр нь батлах хэрэгтэй биз. Батлах хэрэгтэй. Ардчилсан оронд бол батлж ажил болно шүү дээ тэр чинь. Гэтэл энх бол гэдэг маань зөвхөн би ч бас улс төрч олон хүмүүстэй уулзлаа. Хов хөний хувьд бол
гайгүй хүн гэж байна. За юу гэдэг одоо нэг гурван бууз байхад одоо бид гурав сууж байхад бол хуваахад итчихэр л хүн гээл л дээ. За энх хоёрыг бол тэгж байна. Энх хоёр өрөөнд одоо хоёулаа ороо сууж байхад нэг гурван бууз ороод ирэхэд бол тахи юм байна л да ер нь. За нанждуул тэтэ зүгөө буужин дургүй арслан бол чатглан байгаа мэд чи тийшэнд явчихад дараа хийдэгэл цаашаа эх хоёр бол хийчдэг гинэ. А хэм бол эх болд бол нь штэ гурван бууз ирэх юм бол гурлаа хагаад ичих гэсэн нэг нь авчих нанждаа нэг нь авчих би нэг нь ичээгээд тэг хүн гэж байна. Юу гэж бодож байна. Гоо яхаа те бид нар ингээд хэд туул ширчлаа. Нөгөө худал үгийг 1000 удаа давтглахаар үнэн болж хувирдаг байхгүй юу? Гэхдээ жишээ нь энэ бол гүтгэхийн ханжлаа гүтгэхийн ба. Энх болттой одоо багын найз гэж сонссон. Гэхдээ энэ бол харин тий. Одоо өнөөдөр Монголын нийгэмд бол одоо энх болтыг одоо өмөрдөг юм уу, магтдаг юм уу? Гэхдээ магтанч гэж юу байхгүй юу? Бодит үнний хэлэх, тийм үү? Аа энэ хүний одоо үйл ажиллагааг одоо магтан цаашаах юм уу? Энэ байдлыг гаргасан бүхэн хужаагийн релиз, хужаагийн сэс гэдээ одоо хүмүүс айгаад энэ талаар ярих ха болчлоо. Дуурахгүй болсон. Дуурхаа болсон. Сая бүр хамгийн сүлд одоо арчлан одоо надаас өөрч бараг хүн үг хэлж чадахгүй үсттэй. Үг хэлэхлээр бүх тэр нэг сошиал ертөнцийнхээр байдаг энэ хүмүүсэнд дайраад одоо тэрнтэй залхаж хэрэлдэхээс айгаад хүмүүс үлдээ бүр дуурч чадхаа нэг ерөөсөө шүмжилж чадхаа болчлоо гэж байна шүү дээ. Битэр дуурч байгаа. Аа дуурч байгаа. Аа гэхдээ эндээс нэг юм хэлэх хэрэгтэй. Мегийн их бол гэдэг залууг бол ер нь одоо бид нар бас бодит үнийг хэлэх хэрэгтэй юм байна лээ. 1000 үгийг одоо хутлаа 1000 үгийг үнэн болгоод яриад тахлаар үнэн болчдөг байхгүй юу? 1000 дахин давтаа 1000 дахин давтаад хэлэхлээр. Аа мегийн их бол гэдэг бол ер нь бол өөрөө одоо улс төрийн хүрээнийх нь бүгдээрээ мэдчихэж байгаа. Улс төрийн хүрээнийх нь шүү. За яг л одоо мас бол мэдхгүй байж болно. А улс төрийн хүрээнийх нь бүгдээрээ юуг мэдж байгаа юм бол энх болт бол энэ улс төрчд дотроос хамгийн дажгүй залуу нь бол энх болт байхгүй юу? Аа. Үнэхээр юм. Яагаад энх бол тийм дажгүй юм бэ гэхээр бага насных нь өөрийнх нь бас өссөн гэр орны хүмүүжил гэж байдаг. Ер нь хүн болгон бол өссөн хүмүүжлэрээ ер нь болдог. Тэгээ ойр тойрондоо байж байгаа найз нөхдийн хүрээлэл өөрийнх нь нэг хувийн зан характер энэ бүх юм нөлөөлөд энх бол өнөөдөр л миний л мэтгэр би бол бас маш олон улс төрчтэй бас найзалж нөхөрлж бид нар хамтарч зөндөөл юм ярьж хамт ажиллаж явсан. Гэхдээ энх бол шиг эрийн хугархай бол үнэхээр Монголын улс төрд бол байхгүй. Энийг одоо Монгол улсын ерөнхийлэгч хийж байгаа ардын намын нөхөр хөрөлсөх нь мэдж байгаа яг үндэ. Одоо Монгол улсын ерөнхийлэгч Баттулга бол мэдж байгаа. Өнөөдөр амар шүмжлээд байгаа оюун ба нөгөө хэмэлээ тэр оюун эрдэнэ бол мэдж байгаа. Үнэхээр энх болтыг ямар хүн чанартай. Энх болт бол ер нь заа гэвэл яг уу залуу байхгүй юу? Чи бодохоор яриад за одоо энэ асуудлыг ингэж шийдье аа. Хоёлаа энэ асуудал дээр ингэж улс төрийн ийм чиг баримжаа гаргая гэвэл яг л энэ асуудал дээр ярьсандаа байдаг. Өнөөдөр Монголын бүх улс төрчдөд уайгүй жудаггүй болсон. Хамгийн жудагтай улс төрч бол Мегон Бийх бол үнэн. Бид нар бас яг үнэндээ заримдаа ингэж няцааж явахгүй бол нөгөө 1000 худал үгийг 1000 удаа давтгалаар үнэн болж хураад байгаа байхгүй юу? А тэгэд нэг дээр үед чинь нэг юм явж байлаа шүү дээ. Чи нэг анзарч явуугүй юу? Ингээ хүнийг ингээд нэг сургаар ингээд бид нар мулсаар байгаад үнэн мэт ойлгочтой. За мегийн их бол муу гэж ярьж байгаа байхгүй. Яг юугаар муу юм гэхэлэр одоо хэлэх үг байхгүй. Чи яг муу хүн гэдгийг юугаар ойлгоод байна гэхэлэр. Гэхдээ чи хотын газрыг зарсан шүү дээ гэж байгаа байхгүй. Тэрийг бас яг хэн баталж чадах юм тийм үү? Одоо Монголын мафийн толгойлогч гэж шүү дээ. Гэхдээ тэр мафийн толгойлогч нь бас хууль бас нэг батлах ёстой яа даа энэ чи. Тий. Тэгэхээр аль нь ч батлагдаагүй юм ийм 1000 удаа нөгөө гүтгэлгийн менежмент гэдгээр хийчихлээр тэр хүнийг хамгийн муу хүн болгоч хувирчихж байгаа байхгүй. Эсвэл тал бол PR үг л лот хийж ирэн үнэхээр. За энэ би яг энэ дээр бас нэг үг хэлчих хэрэгтэй юм байлаа. Тэгээ өчигдөр би нэг хүүхдтэйг яриа сууж байсан манай хүүд эг чинь. Одоо бас нэг 20 хүүхдтэйг нь хүүтэйгээ өөрөө хүүхдтэйг. Аа за өөрөө залуутай хүүхдтэйг ярьж байхгүй. Бас аваа өгн энэ Facebook орчин чи айгүй юм гэгээлэг бидний үеийн залуучууд тийм ээ. Ингээд сайхан ингээд хоорондоо татан танилцаад юм юмудаа бичээд нүүр номон дээр ингээд байдаг байсан. Энэ их гоё сошиал ертөнц байлаа. Тэгсэн өнөөдөр энэ улс төрийн бие биенийг гутаах хамгийн том балиар хэрэгсэл болж хуурлаа. Одоо энэ залуучууд энэ Facebook гэдгээс ингээд зугатааж эхэлсэн гэж. Тэгэхээр өнөөдөр би юу хэлэх гэсэн юм бэ гэхээр Монгол Улсын ерөнхийлөгчөд хүрэлцэхт бол ингэж л хэлэх гэсэн. А 2017 оны Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулиар нөгөө Монгол ялнаачууд бас яг юм хэлээ шүү дээ. Тэгэлээ. Энэ сошиал ертөнцийг одоо ингэж залуучуудыг бодлохоо болох хэрэгтэй байхгүй. Тэрхийн яг хар тамхи мэт одоо угааж шүү дээ. Мөнгөөр шүү дээ. Уу. Тэгэд тэн дотор тэрийг үзэж байгаа хүмүүс одоо сүулдэ залхаад энэ сошиал ертөнцөөс зугатааж эхэлж байгаа байхгүй. Бид нар хойч үедээ ийм аимшигтай мохоо үлгэр дүүрэл үзүүлж болох уу? Бүр зохион байгуулалтаар хийж байгаа байхгүй нэ. Энийг бол хэлэх гэсэн юм.
Тийм учраас одоо энэ сошиал ертөнцийнээр явуулдаг энэ балиар хар PR ажиллагаа балиар энэ гүтгэлгийнхээ менежментийг ер нь зогсоовол ямар вэ гэж л бас хэлэх гээд байна. Тэгэхээр үзэгчдээ заа нэвтрүүлэх тосход бас нэг хэдэн минутын заа байна. Тэгэхээр нэвтрүүлэгт маань өнөөдөр үндэсний хас хөдөлгөөний тэргүүн Шархуугийн Нанжид оролцож байна. Нэвтрүүлэг хөтлөж байгаа шудраг гэдэг фронтын тэргүүн. Арслан ивэ бид нар бол бүгд одоо 90 онд Монголын арчил гэж анх бий болж байхад бол тэрэнд явж исэн. Намайг таньдаг хүмүүс бол мэдж байгаа бах. Тухайн үед Улаанбаатар зочдуудын арчсан холбоог би хариуцж исэн. Тэрнээс хойш энэ олон жил бид бүгд тэрэл гудамжинд чахуу явж ийн л да. Яагаад гудамжинд явж ийн гэхээр бид бол аль нэг намд нь ороогүй. Бид үжил бодлынхаа төлөө өнөөдөр зогсож байгаа байхгүй. Зарчмын төлөө. Сүнхэрж яваагүй. Бөгш толоож яваагүй. Зөвхөн бид үнний төлөө явж байгаа. Тэгэхээр мэдээж харамсалтай он гарах гэж яхад ийм зүйл ярих. Гэхдээ ирэх 19 онд монголчууд бол арай дөнгөр амьдралтай болох бах, амьдрал сайжруулах бах. Уул нь өнөөдөр Монголын засгийн газар бол засгийн газар шиг засгийн газар байсан юм бол хамгийн түрүүн энэ Улаанбаатар хотын агаарын бохирдлын асуудлыг шийдэх хэрэгтэй. Одоо 50 мянган орон сууц эцэнгүй байж мөнгө төлж чадахгүй гэдэг. Уу тэр 50 мянган орон сууцад гэр хорооллын тэр нөхцөлүүдийг оруулж болох штэ. Дараа нь мөнгөний ямар нэгэн байдлаар авч болох ч юм уу. Ийм олон чухал ажил байж байхад зөвхөн pop ажиллагаал хийгээд байна да. Гэхдээ 1 сарын 10-ны өдөр бол иргэний хөдөлгөөнүүдийг би урайлж байна. Бид парламент судалгаанаамадыг бас урайлах ёстой. Бас энэ талбай дээр суглая. Гэхдээ Монгол улсын бас одоо энэ жидүүгийн асуудлаар явж байгаа 60 тэрбумын схемийн асуудлаар явж байгаа те энэ олон хуульчд бүгдээр ирэх хэрэгтэй. Бас ард иргэд бүгдээрээ цуглар. Бид нэр өнөөдөр одоо чоннод хонин арс нэмэрчээд чудраг осыг бид нар яриулж болохгүй. Энэ бол бүр солиорол руугаа явж байгаа. Өөрөстэй маны гişүүд, манангийн гişүүд ээжэж, манан нэглмийг үүсгэн байгуулагдсан тэдний эд ис ширхгүүд өнөөдөр шудраг ус яриад биднийг хуурч болохгүй байхгүй юу? 10-ны өдрийн жагсаал дээр бол ер нь энэ маныг Монголын хөрснөөс арчих, татан буулгах хууль эрх зүйн үндэс бүрдсэн энэ үед бол бид нар жагсхан зөв. Ер нь энэ коммунистууд бол ер нь маш их хор ушигтай юм байна. 90 онд одоо арчсан хувьсгалыгцэн дараа Монгол Ардын хувьсгал намайг ер нь татан болох гэж байсан шүү дээ. Тэгээд яг намуудын тохиролцоо гэдэг нэг юм тохиролцоо болоод тэрэн дээр Монгол Ардын хувьсгал намайг татан буулгаагүй байхгүй юу? Батүлийн хийсэн гоё. За тэрийг бол нэг сайн мэдэхгүй. За ямар ч байсан бол арчлаас ингээд Монгол Ардын хувьсгалт нам татан буугдаагүй. Татан буугдаагүй ингээд энэ коммунистууд бийчээд 2018 он болоход одоо яг үнэн дүр төрхөө гаргаж ирж байна шүү дээ. Одоо өчтөрийн байдлаар үнэн дүр төрх. Одоо энэний дараа цагаан суваргуруу. Магадгүй одоо Монголын уул уурхаан одоо ашигтан улмын лиценз эмжиж байгаа хүмүүс рүү дайраад тэнд лайв хийх юм байна л да. Шууд бичлэгүүд хийх юм байна. Тэнгүүд бүгдээр алга таших юм байна. Үндэсний хөрөнгө гараа манай гэрлүүч дэрж орж магадгүй. А тэр нь бас нэлээд хол л доо. Арай болоогүй. Болоогүй. Тийм манай бичиг өдөрөөс ороод юу байх юм бэ тэр тэргөө. А ингээд Венесуэлийн түүхийг түрүүнд ярьсан энэ үндэсний хөрөнгөтүүнгүүд Монголоос цутаагаад гараад яваад байгаа. Хятад бид нарт байкод зарлчихвал яах вэ? Танаа нүрсийг хөдлөж авахгүй гэдээ хилээ хаачвал яах вэ? Бид нар хаашаа ямаа зарах юм? Хаашаа ямаа зарах юм? Тэгэд бид нар машин дүрэн Монгол төгрөгөөрөө нэг тал худалдаж авбал яах вэ? Инфляц 675% эсвэл яах вэ? А тэр үед одоогийн байгаа Монгол улсын ерөнхийлөгч ерөнхий сайд хоёр бүх зэрэг зэвсгээ бэлдээд аймаа хүчрэхчүүлээ цагдаагаа хүчрэхчүүлээ ард иргэдийн бослогийг мөхчин дарна. Монголчууд дөрвөөд яв. Хүмүүс бичжээ фэйсбүүк дээр нөөсөө өөхгүй саахан хятад хөлдөж өхнө гэж. Оо энэ дэлтэй байна тийм ээ. За яг бай одоо бид хэд нэг сошиал таар байж байгаа зарим нэгэн энэ юмаа ойлгодгоо дан ийм хэрүүлэн утгаар ямиг ойлгодог хүмүүсийн үгийг хөцөлдөж хэрэлдэт хэрэггүй л дээ. Бид нар бас энэ Монголын нийгэмд эрүүл сар бол бодолтой байгаа хүмүүс бас сэтгэл дотроо энэ үгийг хэлэх гээд хэлж чадахгүй байгаа хүмүүсийн үгийг бид нар энэ телевизийн экраныг цагийг ашиглаж бид нар хэлэх ёстой. Тэр үргэлж чи битгаар биелүүлж байгаа байхгүй ойлгомжтой. Аа дээрэс нь бол бид нар энэ коммунист угшилтай энэ намыг одоо энэ боломж олцсон дээр нь ер нь бол ардын намыг татан болох ёстой. Харамсалтай нэвтрүүлгийн цаг дуусла үзэгчтэй. Тэгэхээр 19 оны 1 сарын 10-ны өдөр сүхийн талбай дээр жагсаал дээр бид иргэний хөдөлгөөнүүд очноо. Парламент судалгаа намууд бас очноо. Бас урайлж. Түлээс биш тэнд ман намын гишүүд очиж шудраг ясыг тогтооно гэж худлаа ирүүлэхгүй бид нар тэдрийг яриулахгүй. Бид өөрсдөө иргэний хөдөлгөөнүүд яаж сүүлийн 15 жил жагсад тэмцэж байсныгаа 10-ны өдөр харуулж энэ ман намыг Монголын хөрснөөс зайлуулах болно. Монголын улс төрийн тавцангаас. Улс төрийн тавцнаас зайлуулах болно гэдгийг хэлий. Тэгэл энэ нэвтрүүлэг маань миний фэйсбүүк дээр буюу одоо
би бас бахархалтай хэлмээр байна. Монголд одоо хамгийн олон хүн үзэж байгаа. Өдөртөө сая хүн үздэг миний Facebook page байгаа. www.facebook.com/ Mongolia Arslan гэдэг. За тэн дээр 50 түүнээс гадна одоогийн байдлаар 22 сая 300 гаад мянган хүн үзсэн байгаа. Миний 11 жил хөтлж явуулж байгаа бас YouTube-ийн аккаунт байгаа. Facebook-ийг шалгаагүй 11 жил болж байгаа. Тэр YouTube-ийн аккаунт маань Арслан гэдгийн монголоор А буюу A 59 тэгээд Гомсрон гэдгийн одоо GO GO А A 59 GO гэсэн аккаунт дээр тавигданаа. Ингээд та бүгдэд 19 онд энэ ирж байгаа шинэ жилд хиймөрлэг, ад жаргалтай, мангу энэ сайхан орон улс болохыг хүсээр нэвтрүүлэгт ирсэн нанжинтаа бас баярлаа. За баярлаа. Магадгүй 19 онд бид улс төрчихгүй сайхан амьдралын төлөө ярмаар байна. Тий, бид нар ч одоо оны бүгсэн дээр ингээд ард иргэдтэй нэг таагүй нэг улс төрийн бол нэг юм хар бараантай мэдээ мэдээллийн тухай ярьсандаа бол гүнээ бас хөлслөөч чинь. Тэгээд 19 оныхоо шинэ жилээрээ сайхан бүгдээрээ гэр орондоо баярлаарай. Аз жаргалтай байгаарай. Эрүүл инхийг Монголын ард түмнээсээ хүсье. За баярлалаа зөвшөөрлөө. За баярлалаа.